улаачид алдар гавьяа хэрэггүй, өнгөцөөс хэрэггүй. Гол нь энэ Монгол төмнийг яаж буцаагаад хүчрэхэг гүрэн болгох вэ гэдэг дээр санаач хэлж явдаг шүү дээ. Тийм л дээ. Яагаад ч юм өөрөө хичээгээд байдаг. Та нар өөрсдөө ч гайхдаг үз. Энэ яах гэж ямар ч ашиг хонжооны тим байхгүй. Гэтэл яагаад өдөр болгон хичээдэг юм бол гэж үргэлж ойлгосоо байдаг шүү дээ. Бодож утсан болов уу хүмүүсүүд? Та нар хэдэн зуун жил дарамтлуулж дарлагдсан. Энийг улаач зүрх сэтгэлийн гүнээс мэдэрдэг. Мөн үе үеийн цаанаас улаачаас зүүднээрээр нь тусгүйж хичээгээрэй гэж айлддаг нь ч бий. Энэ арга барил дээр дахиад хэдэн жилийн төлөвлөгөө бий. Тарсан эрчмийг бөөгнүүлэх арга барил гэдэг зүйл юм уу да. Энд заяа тавилан бүх юмар нөгөөд үед Монголд нь хураан бүгдийг бөөгнүүлэх болно. Яг л урдын адил 800-ны урд эхлээд эрчмээр нь бөөгнүүлсэн байх шүү дээ. Монгол түмнээ нэгтгэхэд. Тэр зүйл эрчим нэгтээд ирсэн дээ. Тэгмэгц өг тэнгэрийн гэрээгийг авч тарж эхэлсэн байна эрчмүүд нь. Ингэж ертөнцийг зассан байх шүү дээ. Одоо тэгвэл тэр зөгнөлийн цаг үеинд өгч байгаа бол баг багаар нааш нь эндээ татж төвлөрүүлэх нь чухал болж байгаа. Тэр хүчин зүйл нь та нарын нүдэнд харагдах зүйл биш. Энийг бас ялалтын эгзэг гэж нэрлэж болно. Цаг хугацааны. Ерөөсөл тараасан болгоныг буцааж энэ тулгандаа бий болгож эхлэх нь шүү дээ. Тэгтээ нэг гайхалтай юм. Яагаад тэр өмжилж ингэж өөр юм сүлж ингэж манах гэсэн тэр болгон өөртөө яагаад тийм зүйлд унддаг юм бэ? Гарлан доод юм чинь аргагүй шүү дээ. Монголчууд мөнх тэнгэртэй гэрээхтэй байдгаас бусд нь биш. Гэтэл хятадчин дээр бичлэг юм хийхдээ одоо Эзэмэг Чингис хааны зураг хөргий чинь ном сумаар харуулж л байна, өшгөлж л байна. Тэгэл элдв янз болж байдаг шүү дээ. Тэгвэл энэ болгоны чинь бас харж бэлтгэгддэг нэг юм байх нь шүү дээ. Дээш нь хом мэдүүлдэг. Ирэх дарахтай нэг юм байж болно шүү дээ. Энэ хязгаараас хэтэрж байна. Одоо ингэх хэрэгтэй гэж хөдөлж ягаа болохгүй гэж. Та өрсөд бүгд энд даалгавартай ирсэн. Монгол газар шороонд амьдарч төрсөн л болов. Заавал энэ даалгаврыг гүйцээх ёстой. Урд өвгдөө эз чинь дөнгөөгүй байж болно. Гэхдээ одоо цаг нь ирчээд байна шүү дээ. Энд хөөхд хөгшөд хөгсөн залуу ир юм хамаагүй бүгд оролцох ёстой. Далд талынх нь эгзэг юмыг өвгөл бид хариуцсан. Харин сургалт төлөвшил ухаарл гэдэг зүйлийг зөвхөн та өрсөд л өөрсдөө сонголтоо хийх хэрэг юм шүү дээ. Зөгнөл гэж байдаг. За, зөгнөл гэдэг зүйлийг урдаар хараад
хэлэх нэг өөр. Зөгнөлийг гүйцэтгэж баг багаар оролцож хичээх нэг өөр шүү дээ. Тийм л дээ. Монголчууд та нараас бүгд айх болно цаг нь ирэхээр. Та нараар удирдуулъя ч гэж магадгүй. Тэгэхин тулд өөрсдөө төгс шилдэгүүд байх ёстой. Энэ хуучин улс төрийн арга барил, шашин шүтлэх ингээд бүх юмыг та нар өөрчлөх хэрэгтэй болно. Үлгэр жишээ байна гэдэг чинь нэг учиртай да. Хамгийн шилдэгүүд л бусдыг удирддаг юм шүү дээ. Тэгэхээр өдөр хоногийг дэмий алдаж болохгүй. Байнга сор, мэд. Он чандраа тань. Хүчрхэг болж төмнийг захирах бэлтгэлтэй бай. Даалгавраа ойлгож ав. Өвгөдөнд иргэдэн байна. Одоо тэгэхгүй энэ усны ай савын газрын хамгаалтын загвар хийгээд явчихна. Усад газар нэлээд хэцүүлэх бах. Харин өвгөд бидэнд энэ ивэл газар доорх эргэлтийн зүйлийг эндээ байлгаж айлуулах гарч багтайгаар даван гарахын тулд хичээх болно. Хүний биеэр зүрхэн асуудалд орвол бусад бие эрхтэнд нь цус нэвчиж гүн гэж үдэ. Үүнтэй адилхан нарал бодоод үз. Та нар бол зүрхэн юм шүү дээ. Хамаг цусыг эргэлдүүлэхэд гол үүрэгтэй. Газар нутгийн байршлын хувьд хамгийн шилдэг ертөнцийн үүсэл гэдэг газартаа амьдарч байна. Жоохон үзэл хандлагаа өөрчилж хэдэн зууны турш ингэж хоригдсан дорой ядуу амин хуваа хичээсэн энэ үзлэлсэл салах хэрэгтэй. Энэ та нарын унган зан ариш биш. Харийнхны чинь бэлдэж өгсөн дарлах гэсэн зүйл юм шүү гэдгийг ойлго. Найм дахь зуун нь боллоо. Зөгнөл хэрэгжих гэтэл монголчууд нь өөрсдөө урагч байж болохгүй шүү дээ. Энийг улаач маш сайн мэдж байгаа. Урагч байхах бол гэрээг зөрчигдсөн хэмээн шууд монголчуудаас нь эхлэх юм шүү дээ. Хатуу гэсгэл. Тэгээд л манай улаач бачимдаж хамаг хурдаараа хичээж байгаа гэдгийг ойлгоно. 800-ны дараа гэж хаан эзэн Чингисийн чинь мордохтой айлцсан зөгнөл юм шүү дээ. Тэгвэл улаат 100 жилийн өмнө яагаад төрж болоогүй? Төөний 200-ны өмнө төрөхгүй дээ. Тэгвэл санаа амар байх биш шүү. За хойч үедээ ингээд залгамжлуулна даа гэд. Дамжуулаа тэр үеийнхэнд нь ингэж сурах юм шиг өтлөө. Яг одоогийн та нар 8 дахь зууныхын зөгнөлийн цаг үед нь амьдарч байна шүү дээ. Тэгэхээр чинь хичээхгүй өөр яах юм бэ? Тийм болоод өвөө та нарын аялгаар хүртэл хүүрэн чадж байна шүү дээ. Хичээ байж. Өөнөл тэр дүр хэсэгдэг инээтрээгээр айлтахад бол асуудал байхгүй шүү дээ. Тадрал хууртна. Харин ч ингэж сонирдож байгаа нь та нарын чихэн таатай байгаа үз. Уламж таатай л байх хэвээр. Энэ дуу аялгауны эрчим гэж байдаг юм уу? Энэ зүйлээр хамгаалалт босгож болно. Дотоод ухамсар
Сүнсний эрчим өвөг дээдсүүдийн чинь цэрээх боломжтой байдаг юм шүү дээ. Улаач бүгдийн тооцоолоод харчихсан бүх зүйл нь өвгөд бидний төлөвлөсний дагуу хөдөлж байна гэд ойлгочих. Ойл 3 жилийн өмнө 5 жилийн төлөвлөгөө гэдэг зүйлийг гаргачихсан юм шүү дээ. Урдаар. Одоо энэ төлөвлөгөөнөөс гайдсан зүйл огт байхгүй. Одоо ингээд 5 дахь жилийн дуусмагц дахиад шинэ даалгаврын төлөвлөгөө гарч ирнэ. Тэр 5 жилээр дахиад төлөвлөх нь шүү дээ. Улаач өргөлж дандаа ингэж төлөвлөгөө шаарддаг. Өвгөд бид ч бас тийм байлгах шаардлагатай байх юм уу да. Яг өвөө нь батлах гэхээр та нар заавал өгч үдчих байж дээшээ очиж байж л ойлгох гэдэг шүү дээ. Гэхдээ буцаж ирч чадахгүй. Зарим өрсөд нь бол эргэлдэж байгаа. Аргагүй шүү дээ. Хэдэн зууны турш мухраад ухаан санаа нь илий болой болчихсон юм чинь яалтай билээ. Цуснд нь шингэчихсэн. Одоо энэ дайсныхаа зүйлийг хусаж гаргах хэрэгтэй. Та нар амиа хичээгчд байсан бол хизээч ертөнцийг дагуулахгүй шүү дээ өвөг дээдс чинь. Энийг л ойлгоо. Жинхэнэ Монгол хүн яах гэж ирсэн даалгавраа ухамсарлаж авах нь л хамгийн чухал. Урд нь өвөг дээдс нь чадсан юм байна, та нар яагаад чадахгүй гэж хамаг юм чинь хөгцсөн байх шүү дээ. Ямар ч дүрс хэлбэрт хувирж болно. Борог амьдрал тавиана уу, өмссөн зүйлс нь хамаагүй. Та нар төмөр хүлэг унлаа, өвгөд бид агтмаар ундаг байлаа. Тэр зэвсэг нь ийм болсон, тийм болсон гэж байгаа боловч нэг зүйл өөрчлөгдөөгүй. Тэр нь юу гэж бодож байна? Юу? Хүн нь. Газар дэлхий чинь өөрчлөгдөөгүй байна. Хүн энэ ч өөрчлөгдөөгүй. Нэг л зүйлээсээ, адилхан зүйлээсээ л ивэл авдаг. Ямар ч ялгаа байхгүй. Эдл чиргэлдэг чинь л өөр болсон. Тэрнээс хүн нь байгаад байна шүү дээ. Тиймээс л хүнийг эрхэмлсэн хүн улс гэж үүссэн. Мөн ертөнцийг өөрчлөх хэмээн их Монгол улс гэж гарч ирсэн шүү дээ. Одоо та нарын 90 цаг үе ойртоод байна. Энэ үедээ дотоод асуудлаа маш хурдан шийдэж ядуу гэдэг үжлээсээ салах хэрэгтэй. Бүх юм та нарынх. Тэрнээс би ингэх ёстой, би тэгэх ёстой гэдэг дайсныхаа бэлдсэн бэртгчин боолын аяд занг болох хэрэгтэй. Жамаа шингээж чаддаг ухаантай болж чадаж байж л бүх зүйл та нарын талд орно шүү дээ. Тэгэхгүй тэдэн шиг сэтгээд дорд сэтгээд шивгчин аятай зан гаргаад байж болохгүй. Бүх юм чинь та нарын гэрээхтэй байгаа, тамган байна. Гол нь бушуухан ухаарч баг багаар чадхаараа оролцох хэрэгтэй. Зүрх сэтгэлээрээ. Та нар өвгдөөс биднэрээ бахархдаг шүү дээ. Тий. Бахархалгүй яах вэ? Бид бүгд ийм хөөхөд залуугүй бүгд хичээж байж мөнх тэнгэрийн бошхыг гүйцэлдүүлж ертөнцийг хэд өөрчилж шин төвшөнд хүргэж чадсан. Тэр шин төвшний нэг нь энэ цаг үе юм шүү дээ. Хэрвээ тийм байгаагүй байсан бол та нар хөгжил дэвшил гэх зүйл байхгүй байх байсан юм шүү дээ. Хуучнараа л байна. Солдороо. Мөнхөг харанхуйдаа идүүлээд байж ах нь шүү дээ. Тэгэхээр энэ болгоны тэнгэрийн гэрээ гэдэг зүйлийг бодох хэрэгтэй болох нь.
Монгол хэмээгтээ хамаарагдсан хэн бугайч энэ даалгавар нээлттэй. Өөр харийн үндэстэнд за ард иргэдэн хүртэл сэтгэл зүрхээ зориулъя хэмээвээс нэгтгэж болно. Учир нь нийтийн төлөө учраас. Түүнээс нэг дайн хийгээл алж хядал явдаг юм биш шүү дээ. ертөнцийг шин төвшөнд хүргэх хэрэгтэй. Улаачийг бид маш хатуугаар бэлтгэсэн шүү дээ. Багаас нь хайр, индрэл гэж зүйлээс нь хол байлгаж, дорой хэцүү байдлаар бүх талаас нь шахсан. Гим хийгээгүй ээж гим өргөх шиг муухай байхгүй шүү дээ. Ингэж амьдаар нь хатаасан. Одоо эд өөр шунлаад авсан. Бардам нэр алдарт орлох зангаа хийсэн. Одоо яг л нийт олонныхоо төлөө зүрх сэтгэл нь хөдөлж байгаа. Яаж та нартай гэрээгийн сануулж буцаагаад хүчрхэг болгох вэ гэдэг дээр л тулж ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхийн тулд янз бүрээр сэтгэж санаачилж гүйж харайж байгааг та орсууд тунгааж байгаа байлгүй дээ. Ойлгож байгаа хөө. Маш олон саад бэрхшээл далд хүчний хувьд ч дайснууд зөндөө бий. Жишээлбэл та нарыг хүчрхэг болгоход заавал тэр хөрөнгө бэлтээ муу аргаар амьдардаг хэд чинь заавал саад болно. Учир нь та нарыг даралж байж тэд хөрөнгө бэлтээ байгаа юм шүү дээ. Гэтэл улаач нийтийг бодож байгаа. Нэг бүрчлэн яаж тэр болгонд зөвийг ухамсарлуулж зөв хувь заяагаа атгасан хүмүүс болгох вэ гэж. Гэхээр заавал энэ донд тэмцэл үүснэ дээ. Маш том тэмцэл байх болно. Дайн гэдэг ганцхан одоо цусаар урсдаг байхаа болсон. Бүхэл бүтэн эрчмийн дайн болж байна шүү дээ. Гэхдээ цөөхөн ч гэсэн хүмүүс сэрээд байгаа шүү. Тэр дээр доор нь хамаагүй. Гэхдээ энэ ертөнцийг бүгдийг амар амгалан од жаргалтай, уул ус газартай нь ив хоршилтай, тэнгэрийн ивэл дор зөв сайхан засаглалтай, шудраг ахуйтай байх нь хамгийн чухал. Тэрнээс та нарыг хүчрхэг болгоод бусдыг дээрлэх гэсэн үг шүү дээ. Бүгдийг хайрлж сургах хэрэгтэй байна. Удирдуулж, манлайлуулж, толгойг нь болгох хэрэгтэй. Та нар ийм л дайчдын даалгавартай. Үүнд маш том саадууд бол байгаа. За тэр шуналд очиад юу гэдгийг хар хүчний талынхан харийн бодлого гэх мэт маш их саад бий. Яг л 800-ны урд ямар байсан? Түүнээс өмнөх 1000-ны урд ямар байсан? Яг тэрэн шиг та нар дарлагдж байгаа шүү дээ. Хар хүчин дийлдээд өөрсдөө тэр хүчэндээ дасдаг ч юм уу гэж зарим нь тэгж амьдэрч байгаа юм ч бий. Энэ болгоныг өөрчилж эерүү тал руу болгож зөв чигт хандлагыг үүсгэнэ гэдэг бол үнэхээр хаширмаар алба шүү.
Үнэхээр за улаач маань мэдэрч байна. Та бултаар бүгд мэдрээгүй шүү дээ. Учир нь тиймийг үзэх хэрэгтэй учраас ч байж магад. Эсвэл нийтээр завсноос нэгэн завсан дээр юм болов уу гэж бодох. Зөв тийшээ хандуулахын тулд бүгдийг төрүүлж хардаг байх ёстой шүү дээ. Бүх зүйлийн нөхцөл байдлыг судалж зөв хөдөлгөх хэрэгтэй гэж тооцоолох нэгэн байх ёстой. Улаач бол үргэлжил та нарын сүүдэрт байдаг шүү дээ. Нуугдаж, ажиглаж, тандаж, дайсна, аж тандна, арга барил ач өөрчлөлдөг гэх юм уу да. Гэтэл энэ нүдэнд үл үзэгдэх дайн болоод байна шүү дээ. Гэхдээ өвөө айлдаж явж байгаа юм байна учиртай. Энэ ганцхан өвөө айлдаад байгаа юм биш. Бусад онгодын үүн талаар мэдэрсэн улаас нарч бий. Таны айлтар юм ингээд түмэн түгэхээр би энэ бөөндрийн хувьд л нэр нүдэнд орсон хогш хөдөнд тэгэлсэн мах болж байна. Гүй бүгдийг хэлж болохгүй. Бөө нар гэхээс илүү зарим гэж явсан дээ. Зарим нь ер нь хөвчлэн одоо яг яах гэдэг тийм заримдаа ч инээж чирх юм. За одоо яах вэ л гэл хаях юм. Гэтэ энэ донд яагаад яг чадaltaй чансаатай гэдэг ингээд зөв зүйлийг энэ төлөө чадaltaй чансаатай гэхээс гадна зөв зүйлийн төлөө зүтгэж байгаа нөхдүүд яагаад далд намгүй байгаад байна. Тэд бол өөрсдөө чимээгөө хөвлөгийг л явж л байгаа. Байгаа л байгаа. Тэгэл та нар ч сэргэлэн заллан хийдэг мэхлэгчдийнхээ зүйлийг л дагдаг шүү дээ. Тэд эсвэл хүмүүнүүдээс залхах чаа юу? Гүй тэд шударгаар явхаар угаас л адлагдаад хийдгэл хийгээ явж байна шүү дээ. Харин ил харахаар тэгээд чим уу гэдэг ингээд. Нөгөө хэд нь Тэгэл яах нь ойлгомжтой шүү дээ. Үргэлж дарна. Тэ. Дийлд нь буруугаар ойлгуул гэ муу арга нь дэндүү их. Зарим нь туршлагагүйтэй зөвхөн хийдгээ хийгээ явж ич бол уул нь мэдээд байгаа байхгүй. Цөөхөн ч гэсэн зөв тийшээ явж байгаа улаач нар байгаа. та нар мэдж байгаа шүү дээ. Улаач хэдийнэ тооцоолсон. Өөрөө ганцаараа энэ болгонд үүлээ хийгээд явхад нас нь хүрэхгүй гэдгийг мэдж байгаа. Тэгэхин тул заавалчгүй өөр улаачд өрсүүд нь бас давхар тэнгэрээсээ даалгавраа авч олон тийш зэрэг хөдөлвөл ахар богино хугацаанд асуудлыг шийдэж болно гэсэн үг. Нартын өрсөд нь яах вэ? Тэрнээс манай улаас нэг бүрчлэн та нартай уулзаж зан үйл хийж айлдаад яваад байх юм бол нас нь хүрэхгүй гэдгийг өвөө нь дахин хэлээд байгаа шүү дээ. Зөвхөн 3 саяыг гаргах гэж яаж завах бол хэдэн зуун наслах гад байдаг. Гэтэл цаана хэдэн тэрбум нь язгамж байна шүү дээ. Ганцхан энэ ертөнцид Монгол гэж байдгийг биш шүү дээ. Тийм шүү дээ. Энд тийм олон ард иргэд байна. Аавны цаана уул ус гадар шороо ан амьтд гээд та нарын ахын дүүс чинь байна. Бөө гэдэг чинь ганцхан хүнд хамааралтай байдгийн биш. Энэ ертөнцийн бүх зүйлд оролцох чадвартай байх ёстой шүү дээ. Гэтэл хамаг цаг зав бүх юм хүмүүстэй заруулаад байж болохгүй гэсэн үг. Тэд нэг талаа барьж болохгүй. Тэгэхээр энэ эдэг яагаад ил гарч ирдэг юм болоо цөөхөн ч гэсэн тэгээл урт Өө нь мэдж байгаа. Өлгөнч дайч дугаас бэлэн зөвхөн нэг төлхөлт хэрэгтэй, үлгэрлэлт хэрэгтэй. Ингээд ирэхээр наад өрсөд чинь баг багаар хүчээ нөгөөд гараад ирнэ. Мэдээж дайчид нэг дор бөөгнөрөхөд хэцүү. Гэхдээ хоорондоо мэдрэмжээрээ
Наан цаана болж олон хүмүүндээ хэрэгтэй юм хийхээ мэдж байгаа. Гэ нэрээ ста олноороо бөөрлөх чинь нэрээ барьж идэх юм аа. Би чадаад дөөжөрччээ. Тэрэнд нь бол яах тахаач. Харин тэд сэтгэл зүй ямар их дарамтанд ордог болоо л гэж бодох. Та нар нэг юм ойлгохгүй шүү дээ. Улаач өөрийгөө засч чаддаг бөө. Тий. За улаач руу хар ирчмээ шид. Тэр чинь улаач өөртөө шингээж аваад ий рүү болгож гаргах чадвартай. Тэр хороо болгож чаддаг. Өөрийнх нь мэдэх хэрэг болдго юм шүү дээ. Тий. Өөрийгөө засч чаддаг бөө гэхээр ямар Гайхмар шүү дээ. Ер нь бөөхөө өөрийгөө засч чаддгүй л гэж ярьдаг шүү дээ. энэ өөр тэгэл засаал яваад байна шүү. Засаал болоод байдаг. Тэгэхээр ийм тэмцлийн зүйл дээр улаач ятгаар ч явахгүй. Тэр төсвөрлөх чадвартай. Харин ч баг тэгж жатгалуулахдаа дуртай ч гэж магад. Нөгөө над дээр тавгаад ирчин ирлээ. Энийг чинь ингээд хийгээд. Үүлээ хийж байгаад үүлэндээ ороогдож өгөх нь гэж байхгүй. Наад үрчин залим их ихтэй. Та нар дутуу үнэлж болохгүй шүү дээ. Та нарт л дорой харагдаж байгаа басагдах гэж. Энэ зорчтой буурлан сургасан юм шүү дээ. Өстөнд дайсан энэ төр байвал ядагдахаар юм шиг царай гаргаж бай гэж. Тэнийг юм шиг харагд. Тэр үед тэд чиний энэ дүрхэнд чинь хууртанд чамайг басаж доромжлон тэр үед битгий уурал. Тэгээд чам руу нэг битгаа юм явуулнаа. Тэр үед нь чи нүнжигтэй томоор нь хураагаад авчих гэж байгаа юм шүү дээ. Одоо энэ чинь нөгөө даалтын үйл эдэр чинь жохол хэрэгслүү болдог зүйл шүү дээ. Тий. Улаач руу янз бүрийн бохор харч байна. Ямар ч эрчим шийдсэн бай. Улаач шууд хувиргаад сайн үйл болгож хувиргаж болоод байна шүү дээ. Нэг ёсоор та нар л өөрсдөө тамирдаад байна шүү дээ. Нэг тийм холбоос үүсчихвэл та нар улаач заавал төлөөс өгнө. Өөрсдөөсөө эрчмээрээ төлөх юм шүү дээ. Тийм болвол олимпийн онгоч гэж өгдөг юм шүү дээ. Тэдэнд дорой харагдах гэж л энэ хар хуйгийг бэлтгэсэн гэдгийг бодох хэрэгтэй. Нэг харахад нэг юу ч байхгүй, бүтэлгүй. Ийм юмшиг дүр өсөж байгаа л цаанаас нь бүх юмыг бариад ичих чадвартай байгаа. За тэгээ магтсан болчих гээд. Тэгэхээр юутай ч та өрсөдтэй нийлж байгаад байгаад ирчин сэхүү эсвэл өөр болох уу гэдэг дээр л тэмцэлдээ явж байна. Тийм л дээ. Улаачийн тамгыг хэлсэн шүү дээ. Даалгавар. Нэг бол монголчуудыг сэххийн, нэг бол мөххийн хараад ир гэж хатуу зарлиг авсан гэдгийг ойлго. Манай улаач юу гэж та нарыг мөхүүлэхийг хүсэх үү? Бүх чадлаар л хичээнэ үз. Хичээд гэлтэй. Шодлоо. За бууж өгье гэсэн бол ингэж явна гэж үү дээ. Өөрийгөө болгож байгаа болох минь гэж. Тэгээгүй шүү дээ. Чи гэдэг чинь бас их хайхтар хөг шүү дээ. Хичээнэ гэдэг нь эндээ нийтийнхээ өмнөөс өөрийгөө зовооно гэсэн үг юм шүү дээ. Та нар бол санаа алдаж халаглахаас өөр юм чадахгүй. Харин улаач бол тэр зүйлээс яах вэ? нийтийн эрчмийг бодож байгаад хэрэгтэй юм хийх
Тэнгэртэйгээ айлтгах чадвар байна. Нуутаач та нарыг гүрэн болохыг чинь харахыг хамгийн их хүсэж байгаа нь улаач шүү дээ. Тиймээс энэ дундаас урвах зүйл байхгүй гэсэн үг. Хатуу зарлиг тоссон бол гүйцэтгэхээс өөр аргагүй. За байж дараа болъё. Тэгж жагаад болъё гэх юм байхгүй шүү дээ. Тушаал авсан бол шууд л гүйцэтгэх ёстой. Дайны талын тэр ирчмээр тарсан бүх зүйлүүд эндээ буцаж бөөгнөрч байгааг санах хэрэгтэй. Бид та нарыг олон зүйлээс хамгаалдаг. Бол болох өөр тийш нь гүйлгээд байгааг ч гадарлахгүй л баг. Тэрч тийм л байгаа л. Та нарын хэлдгээр өөрсдөө сонголтоороо там бэлтчихэд улаачаас болохоор намайг диваажинд амьдруулгээд зарим өрсөд тулгаад байдаг шүү. Тэгэж болохгүй. Хэцүүтэй. Хэцүү юм холно л доо тохиолдолд. Өөгний өглөө сэлэмдүүлж үз. Илүүр 7 тэр чулуу таач гэнэ үү? Тэ. Чулуу даалцсан гэсэн шүү дээ тэ. Тэгээд хэлсэн. Тэгээд их ч гэстэй. Тэрнээс ч илүү хөөл ахад гэдэг явуулсан. Бодол надад дуурлаац. Цусны юм байлгүй дээ. Тэгээд тэрнийг чулуу даалцах гайл нааш нэрүүлж явах юм дээ. Тийм юм байдаг л байхгүй. Өөрийгөө өтер хүнээ үл таарна. Тэгээ өвөө намжуулаад өгөн тэр чин шийдэв шүү. Өвөө ч бас нэг дадлага хийж үзсэн шүү дээ. Өгсөн хүн амьдруулж болдго юм уу юу гэдгийг. Шид эрдэм үзмээр бол төлбөрөө эхлээд хөл. Тэр нь зоосоор биш, амиарч. Хүмүүс тэгэж чадахгүй. Тэгвэл та нар тэнэг л юм байна шүү дээ. Өөр шашиндаа мунхраад булгуу болчихсон гэсэн үг. Та нарын энэ эмч нар ч ангааж дийлэхгүй юмыг улаач гараасаа гаргадаг ч үргэлж нууцлж явдаг гэдгийг хэн ч мэдэхгүй. Яах юм? Өтөн хамт байсан мягууны зулцхыг хараагаад өхүүлчих чадж байгаа байна. Даагаад гараасаа гаргасан үрийг яаж ч магадгүй шүү дээ. Тийм болохоор улаачд талархсан магтсан тийм зүйлд улаач өөрсдийг нь бодоод айгуу бол нөгөө элдв муу санаатай нөхдөл анхаарал төвлөрөд харуу шийдчихнэ. Тэд бол эгэл хүмүүс. Харин би бол тэр зэргийн юмыг даахтайгаа гин шүү дээ. Тэгэл ас хэтгийг бодоол чимээгүй байгаад байгаа гэдгийг ер нь ойлгодог юм болоо да. Ойлгодог хүмүүс олширсан бах уу? Олширсан байх л гэж бодчих шүү дээ. Яах. Ямар хотол айлдаж хоорон эхэлж байгаа ш. Тэрэн бол одоо сэтгэл чөлөөхөө байлсоо. Яйл. Тэгэл талчих юм жил. Улаач бол та өрсүүдийг бол мохруулахгүй. Ухааруулах, мундаг болохыг хичээнэ. Харин харийн үндэстнийг бол мохруулж магадгүй шүү. Тэр үед нь тэгээд
Чи харийнхныг мохруулдаг байж биднийг бас мохруулаач гэж мангартажгүй дээ. Арайгүй гэл. Арайдаг гэж тань хэлэхгүй л үү тийм ч та. Та нар сайн бод. Амьдрал нь өөр газар бий. Тэнгэрээс даалгавар аваад ирэх. Хийж гүйцэтгэх ёстой гэтэл өнөө улаач нь хүний амьдрал дасаад нэр алдартай өнгө зоосон дурлаад